За, бурхны хүү хоёр баатар өөр нуурандаа сайхан сэлээл байж байна даа. Нуур ч сайхан байна. Элс ч сайхан байна. Нар ч сайхан ээж байна. Тэнгэр хангай цэлмэг сайхан байна. За, татсан тамхи дууслаа. Манайхан хөдөөгүүр аялахдаа сайхан цэвэрхэн аялж байгаарай. Ман шиг ингээд ундааныхаа савыг, усныхаа савыг хаяхгүй байж байгаад нуруу эрэг дээр тамхи татчихангуутаа яг энэ рүү ингээ хаяна. Энийг байнга бариа явж байна, ойлгосноо? Ер нь энэ тэнд аялж байхдаа хог гарна, тийм ээ. Хогоо сайхан болж өгвөл ачаад, болохгүй үнэхээр ачимааргүй шиг байх юм бол сайхан тэндээ шатаачих за юу. Цэмбийтэл сайхан шатааж дуусгачаад сайхан хоггүй цэвэрхэн болгочоод буцааж булчаад болвол болохгүй бол яг тэгээд үнс нь хийсчихнэ зүгээр. Сайхан цэвэрхэн аялж нэгт. Хоёрт, манай энэ хөдөөнийхэн өөрсдөө бас их цэвэрхэн баймаар. Одоо ингээл ундаа уучаал юуг нь пивор савыг хаячих юм, тамхи татчаал хаячих юм, тамхиныхаа хайрцгийг хаячих юм, тийм ээ. Тэгээд тэр стилээрээ хотод орж ирэнгүүтээ шууд хаячдаг. Тэгээд нөгөө оогоороо дуудуулдаг, тийм ээ. Анхаарцгаа. Ер нь бас нэг жоохон соёлын арга хэмжээ авмаар шүү. Баярлалаа. Баяртай.